Үндэсний үйлдвэрлэгч байна гэдэг маш том үйл хэрэг мөн бөгөөд эх орондоо оруулж буй асар том хувь нэмэр билээ. Хос аз гэвэл Монгол улсын хүчний байгууллагын антахгүй. Учир нь дотооддоо цэрэг, цагдаа гээд хөдөлмөр хамгааллын гутлыг үйлдвэрлэдэг компани. Чанарын шаардлага эрүүл ахуйд нийцсэн бүтээгдэхүүнээрээ танигдсан Хос аз компани захирал зоригтыг энэ удаагийн баялаг бүтээгч буландаа урин оролцуулж байна. Зоригт хүүхэд залуустаа зориулсан чанартай загварлаг пүүзийг удахгүй үйлдвэрлэнэ. Сайн байна уу? Та өөрийгөө уншигчдаа товчхон танилцуулахгүй юу? Би 1982 онд Чех улсад гутын сургуульд өссөн. Дизайнер мэргэжилтэй. 1982-оос 1997 оны хооронд гутал компанид ажиллаж байсан. Энэ хугацаанд гутлын үйлдвэрийн зохион бүтээгч, ерөнхий зохион бүтээгчээр ажиллаж байлаа. 1992 оноос эхэлж манай гутлын үйлдвэр дээр Италийн тусламжтайгаар шинэ үйлдвэр баригдахад үйлдвэрийн даргаар ажиллаж байлаа. 1997 онд хувьчлал эхэлж хувийн үйлдвэрээ анх байгуулж байсан. Тухайн үед нэг сайн оёдолчин, хоёр гуталчинтай өөрөө загвараа зохион бүтээдэг байсан да. Анх үйлдвэр байгуулад ажиллаж эхлэхэд худалдан авахчтай хаанаас олдог байв? Нийгмийн амьдрал тийм ч сайнгүй байсан үе шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Нийгмийн амьдрал тийм ч сайнгүй, ганцгийн наймаал эхэлж байсан үе шүү дээ. Тухайн үед цөөхөн гутал үйлдвэрлэдэг байсан учраас өндөр үнэтэй хийж хувь хүмүүст зардаг байсан. Тэгээд 5 жилийн дараа ажилчдын тоо 20 болж өссөн. Тэр хүмүүсээ тижээхийн тулд дан ганц захиалга хүлээх нь өөрөө хүлээгдсэн зах зээл болсон учраас үүнийг халах ёстой гэж шийдсэн. Тэгээд Монгол улсад байсан үйлдвэрийг дахин сэргээхийн тулд өөрийн үйлдвэрээ байгуулсан. 2005 онд үйлдвэрийн байраа өргөтгсөн. Манайх одоо 4 цэгтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Эсхүүр, оёдол, уул боловсруулах, гүйцэтгэх цэг гэсэн дамжлагтай. Мөн загвараа компьютерийн тусламжтайгаар гүйцэтгэдэг болсон. Ингэснээр хөдөлмөрийн бүтээмж 100% нэмэгдсэн гэж хэлж болно. Танай үйлдвэр ямар төрлийн гутал үйлдвэрлэдэг вэ? Батлан хамгаалах яам, цагдаагийн ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газрын офицер, албан хаагчдын гутал хөдөлмөр хамгааллын тусгай зориулалттай гутал, уул уурхайн салбарын ажилчдын гутал эзэлж байна. Цагдаа, цэрэг, уул уурхайн салбарын гутлыг хийгээд байхад манай үйлдвэрийн хүчин чадал хангалттай хүрэлцэн. Цаашид ямар төрлийн гутал үйлдвэрлэхээр төлөвлөж байна вэ? Монголын хүүхдүүд дандаа пүүз өмсдөг болчихж. Бид нэр 3 жил судалгаа хийж үзлээ. Монголд 6-аас 18 насны хүүхдүүдийн 90 гаруй хувь нь пүүз өмсдөг. Тэр нь хятадд үйлдвэрлэсэн хамгийн хямд хиймэл материалаар хийсэн. Үүнээс ямар үр дагавар үүсэх вэ? Хоолой, бөөр өвдөн, дотор эрэгтний сулралтай, арьсны төрөл бүрийн харшилтай болж байна шүү дээ. Ирээдүйд эх орноо авч явах хүүхдүүд маань эрүүл мэндийн хувьд асуудалтай болж байна гэдгийг харсан. Иймээс хүүхэд залуучуудад зориулсан чанартай загварлаг пүүз хийн. Шинэ үйлдвэрийн өргөтгөлийн талаар танилцуулбал. Шинэ үйлдвэрт маань өдөрт 1000 хос гутал үйлдвэрлэх хүчин чадалтай. Жилдээ 100 мянган гутал хийн гэсэн үг л дээ. Тэр гутлынхаа талыг нь малчид, үлдснийг нь хүүхдүүдэд зориулна гэсэн зорилттой байгаа. Цагаан сар гэхэд энэ төлөвлөгөөгөө биелүүлэхээр ажиллаж байна. Хүүхдүүдэд зориулж пүүз үйлдвэрлэх талаар та ярьж байсан шүү дээ. Nike, Adidas зэрэг загварын хэмжээнд цэвэр арьсаар хийсэн пүүз үйлдвэрлэж өгөх зорилготой байгаа. Ердийн бодийн өмс гэж шахахын оронд эрүүл ахуйн шаардлага хангасан загвар сайтай пүүзийг үйлдвэрлээд өгвөл хэрэгтэй шүү дээ. Пүүзээ хизээнээс үйлдвэрлэж эхлэх үү? Энэ бол хөрөнгө мөнгөний л асуудал. Төргөвчлийг гэвэл зээл авах шаардлагатай. Загвар, техник, технологи зэрэгээр бид бүгдийн туршаад шийдчихсэн. Удахгүй хүүхдүүд маань эх орондоо үйлдвэрлэсэн эрүүл ахуйн шаардлага хангасан цэвэр арьсан пүүзийг өмсөх болно. Тоног төхөөрөмжийн хувьд ямар байна вэ? Италиас авсан тэр үйлдвэрийн тоног төхөөрөмжөөр үйл ажиллагаагаа явуулж байна. Ер нь тоног төхөөрөмж хуучран гэсэн ойлголт байдаггүй. Зүгээр л эвдэрчл болно. Зарим үйлдвэрүүд 1930-аад оны тоног төхөөрөмжөөр гутал үйлдвэрлээд болоод байна шүү дээ. Бараг гутал болгон л арьсан гэд зарагдаад байх юм. Түүнийг жирийн иргэд одоо бид нар ялгах боломж байдаг юм уу? Тэрийг жирийн хүн хараад мэдэх арга байхгүй. Жилд дэлхийн хэмжээнд 22-оос 23 тэрбум гутал үйлдвэрлэгддэг.
тэр зах зээлийн 50 орчим хувийг хятад дангаараа үйлдвэрлэдэг. Дэлхийд үйлдвэрлэж байгаа нийт гутлын 7-оос 8% нь цэвэр арьсан гутал байдаг. Хятадд үйлдвэрлэсэн цэвэр арьсан гутал 12-оос 40 мянган юан. Бид нэр 200 юаны гутал худалдан авч байна шүү дээ. Брэнд гэж таны бодлоор ямар ойлголт вэ? Брэнд гэдэг бол их мундаг дизайн, асар их мөнгөөр ууггүй, рекламдж байж л гарч ирдэг ойлголт. Дэлгүүр хэсэг дуртай юу? Дуртай таашаал авдаг ихүүдээ. Хаана хулих бараа байна алхаж явахтаа боддог. Манай монголчууд ийм юм ч өмсөх гэжтэй гэж их шаналдаг. Тэндээс л их орон сэтгэлээ олж авч их орондоо гутал үйлдвэрлэх ёстой гэдгээ илүү их мэдэрдэг шүү. Чанартай гутал үйлдвэрлэхэд түүхэн эд чухал шүү дээ. Мэдээж чанартай гутал үйлдвэрлэх хамгийн чухал зүйлийн нэг бол чанартай түүхэн эд. Гутал гэдэг чинь хүний хөлд зориулагдсан эд. Хүний хөлийг гадны гэмтлээс хамгаалахаас гадна хөлийг даруулахгүй байх үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр тухайн гутал хүний биеийн анатомид бүрэн нийцсэн байх шаардлагатай. Түүхэн эдээ дандаа гаднаас авч байна уу? Арьсаа дотроос авдаг. Харин дотоодод үйлдвэрлэх боломжгүй каучкан уул жижиг дагалдах хэрэгслүү зэрэгэ гаднаас авч байна. Хэрвээ тэр бүгдийг дотооддоо үйлдвэрлэдэг бол хинч гадны бүтээгдэхүүн авахыг хүсэхгүй шүү дээ. Нэг үе бодвол үндэсний үйлдвэрлэл бий болж байгаа нь сайшаалтай зүйл. Гэхдээ иргэд эдийн засгийн боломжгүй учраас хятадын хямд бараа сонгоод байх шиг. Англи хүний хэлсэн үг байдаг л да. Нэг юмыг хоёр авдаг баян бишээ гэж хэлсэн байдаг. Хөдөөгийн малчид хэлж байна. Дотоодоос авсан нэг гутал дороо урагдчихдаг. Тийм гутал авснаас хятадын гутал 2-3-ыг аваад толиод өмсөн илүү дээр гэж хэлэх хүмүүс олон байна. Үндэсний үйлдвэрлэл хөгжиж байгаа ч бас л хулих зүйл хийгээд байгаа нь үүний шалтгаан болов уу? Эх орондоо үйлдвэрлэж байгаа бол чанартай байх ёстой шүү дээ. Та бүхний ажилд амжилт хүсье. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр нь Монгол улсын 21 аймаг нийслэлийн 9 дүүрэгт амжилттай хэрэгжсэн. Төслийн ачаар Монгол орны өнцөг булан бүрт байгаа мянган үйлдвэрлэгчид маань өөрсдийн бараа бүтээгдэхүүнээ сурталж хэлж олонд таниулж чадсан. Уг төслийн хүрээнд үндэсний баялаг бүтээх сэтгүүлийг цувралаар гаргасан юм. Сонсогч та бүхэнд яг одоо баялаг бүтээх сэтгүүлийн 2015 оны 1 дугаарыг ярилцлага болон нийтлэлүүдийг хүргэж байна.